Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өнөөдрийн хичээлээр байгаль их дэлхийгээ хайрлая сэдвээр монгол хэл үндэсний бичиг иргэний ёс зүйн боловсролын хичээлийн багш нар та нартайгаа хамтран ярилцголно. За ингээд монгол хэлний хувьд эхийг задлах явцдаа байгалийн бохирдол доройтлын талаар баримт мэдээлэлтэй танилцсан. Үндэсний бичгийн хувьд үгийг зөв бичиж утгыг ялган тайлбарлана. Харин иргэний ёс зүйн боловсрол хичээлийн хувьд байгаль их дэлхийгээ хайрлан хамгаалах монгол уламжлалт ухаанаас суралцголно. За ингээд хүүхдүүдээ багшийнхаа чиглүүлгийн дагуу анхаарал төвлөрүүлэх дасгалаа хийгээрэй. За саналынхаа 3-1 дээр суугаарай. Гарын 2 алгыг дээш харуулан өвдөг дээрээ тавиарай. Одоо хамрын үзүүрээ хараарай. Чи өөрийгөө өндөр уулын хавцлаас хоржгонон урсаж байгаа горих хэмээн төсөөлөөрэй. Чи юу мэдэрч байна вэ? За магадгүй хүрээлэн байгаа орчныхоо ан амьтан ургамал ногоо хүн зуныг ундаасан гэдэгтээ бахархалтай сэтгэл төрсөн байхаа гэдэгт багш нь эргэлзэхгүй байна. Ингээд дараагийн зурагт анхаарлаа хандуулъя. За зургийг сайтар ажиллаарай. Чиний эргэн тойрны ой мод цэцэг ургамал бүгд шатаж байна гэж төсөөлөөрэй. Чамд ямар сэтгэгдэл төрж байна вэ? Энэ хэний буруутай үйл ажиллагаа вэ? Эргцүүлэн бодоорой. Мэдээж чамд харуусах, харамсах, энэлэх, шаналх мэдрэмж төрсөн байхаа. Тэр энэ одоо байгаль дэлхийг хайр инэрлгүй ханддаг. Байгаль дэлхийдээ хайхрамжгүй ханддаг. Энэ хүний буруутай үйл ажиллагаанаас болж маш олон гарц хохирол, гамшиг тохиолддог юм аа. Тэгэхээр хамгийн түгээмэл гаргадаг алдаа бол хүмүүс бид ахуйн хог аялалтаа хайхрамжгүй байгаль дэлхийдээ хайдаг явдал юм. Ингээд байгаль дэлхий дээр оршин буй юм бүхэн арга билгийн шүтэлцээний дунд хоорондоо хамааралтай байдаг гэдгийг анхаарч дараагийн бичлэгийг үзээрэй.
За хүүхдүүдээ бид бичлэг үзлээ. Тэр магадгүй одоо байгаль их дэлхийд яг одоогийн байгаа хандлагаараа хандаад байвал 500 мянган жилийн дараа гэхэд бид ийм байдалд хүрч болох юм. Тэгэхээр дараагийн даалгаврыг хариуцлагатай гүйцэтгэрэй. Нэгдүгээрт нь үзсэн бичлэгт ямар асуудал дэвшүүлсэн байна вэ? Хоёрдугаар асуулт: байгаль их дэлхийтэйгээ хүмүүс бид хэрхэн харилцдаг вэ? Гуравдугаар асуулт: бид их дэлхийгээ хэр хайрладаг юм болоо? Хүүхдүүдээ эргцүүлэн бодоод асуулт даалгавраа дэвтэртээ гүйцэтгэрэй. Ер нь хүмүүсийн буруутай үйл ажиллагааны гайгаар ямар хохирол амсдгийг дараагийн зургаас харж болох юм. Хүмүүс бидний ахуйн хог хэлтлээ байгаль их дэлхийдээ хайхрамжгүй хаяснаас болж зэрлэг ан амтан, араатан жигүүртэн, усны загас жираахаа хүртэл ямар их гай зовлон гамшигыг амсч байдгийг энэхүү зургаас билээхэн харж болох юм. Ингээд байгалийн бохирдол дөрөйтлын талаар Сүхболт багш маань та нартайгаа ярилцгалноо. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Монгол хэлний хичээлээр байгаль их дэлхийг харилцагтай холбоотой бохирлох гэдэг бичлэгтэр ажиллах болно. Бохирлох гэдэг ихийг та бүхэнд уншиж танилцуулъя. Суурьшил эргэншлээс үүдэн гардаг тэнэглэл. Хүн төрлөختнийг цаг бусын мөхөлд хүргэх аюул бол байгаль дэлхийг бохирдуулсан хийгээд бохирдуулсаар байгаа хүмүүсийн ухаангүй үйлдэлүүд. Байгаль дэлхийн бохирдлын урхах нь зөвхөн устж үгүй болж байгаа амьтан ургамал, эрдэс чулуулаг бус. Бохирдлын урхагаар шин болж байгаа амьтан ургамал, эрдэс чулуулаг юм. Шинээр болж байгаа юмсийн гайгаар ямар аюул нүрлэхийг хүн өнөөдөр төсөөлөгч үгүй байна. Нэгэн жишээ татъя. 1986 оны 5 дугаар сарын 18-ны өдрийн үнэн сонины мэдлэгт тусал нэмэр болонд Австралийн цэргийн баазын ойролцоох нэгэн дахианы аж ахуйн дахиа тэг дөрвөлжин өндөг гаргажээ. Ёс бусын энэ явдал цэргийн том нисэх онгоцнуудын дуу чимээнээс болсон байж болзошгүй гэж таамаглаад л өнгөрчээ гэсэн нийтлэл гарсан билээ. За энэ ихтэй бүгдээрээ ажиллана. Ажиллахын өмнө багш нь энд слайдн дээрээ хэсэгэл болгоноор нь авчирсан байгааг та бүхэн харж байгаа бах. Яагаад ингэж хувааж гаргасан байна вэ гэдгийг та бүхэн бас анхаарч ажиглаарай. За энэ бохирлох гэдэг дээр бохир гэдэг үг л 3 янзаар дутагдсан байж байгаа. Энийг хилзүүн талаас нь бүгдээрээ бас тайлбарлаж харж үзье. Бохирдол гэдэг бол нэр үг. Энэ бол цэвэр биш байх заваан гэсэн юм утгаснаа илэрхийлсэн нэр үг байна. За ихтер бохирлох гэж орж ирж байгаа. Энэ бол бохир заваан болох гэд үйл үгээр илэрч байна. За мөн ихтер бохир тох гэж орж ирж байгаа. Энэ нь бол үйл үгийн хувьд бол үйл үг үүсгэж байгаа боловч бүтээврийн утгын хувьд л хоёр өөр бүтээвртэй. Бохирлох гэдэг нь бохир заваан болох гэсэн утга санааг илэрхийлж байсан бол бохирдох гэдэг бол хэтэрхий заваан болох гэсэн утга санааг илэрхийлж байгаа. Өөрөөр хэлбэл бүтээврийн хувьд хоёр өөр утгыг илэрхийлж өгч байна гэдгийг хүүхдүүд маань анхаарч харах ёстой шүү хүүхдүүдээ. Бохирлох гэдэг ихийг уншилсан байгаа. Энэ уншснаас ямар зүйлийг ойлгосон бэ? Юуг ухаарч ойлгов гэдэг бүгдээрээ хамтран ярилцъя. Ярилцахдаа дараах даалгаврын дагуу ярилцах ёстой шүү хүүхдүүдээ. Ихэд шинээр буй болж байгаа юмсийн гай гэж ямар санааг илэрхийлсэн юм болоо хүүхдүүдээ. Дахиад тэг дөрвөлжин өндөг гаргасны учрыг юу гэж бодож ухаарч байна вэ? Бохирдлын урхаг нь юунд илүү нөлөөлж болох вэ? Энэ талаар та бүхэн маань эргцүүлэн бодоод дэвтэрдээ тэмдэглэл хөтлөөрэй. За тэмдэглэж авсан зүйлээ баримт их дээрээс байгаа баримт нотлоготой гаргаж ирсэн байх гэж ингэж бодож байна. Шинээр буй болж байгаа гай гэж ямар санааг илэрхийлж байгаа юм бол.
Эхтэр ямар баримт байна вэ? Тэгэхээр эхтэр бол нэгэн баримт байж байгаа. Австралийн цэргийн бааз байрладаг баазын ойролцоо нэгэн дахианы аж ахуй байсан. Тэр дахианы аж ахуйн өндөг маань өөр хэлбэртэй буюу тэг дөрвөлжин өндөг гаргасан гэсэн юм баримт байгаа. Тэгэхээр энэ дээр бол шинээр болж байгаа зүйл маань юу вэ гэхээр тэг дөрвөлжин өндөг. Өөрөөр хэлбэл энэ тэг дөрвөлжин байх гэдэг маань хэвэн үзэгдэл мөн үү? Та бүхэн маань энэ дээр бас ямар дүгнэлт хийж байна вэ? Эргцүүлэн бас бодоход гэмгүй шүү хүмүүдээ. Дахиад тэг дөрвөлжин өндөг гаргасан нь юунаас болсон гэж ихэд өгүүлсэн бэ? Ихэд байгаа баримтаас харахад онгоцны дуу чимээнээс болж дөрвөлжин өндөг гаргасан байхаа гэсэн таамаглалыг төвшүүлсэн байгаа. Бохирдлын урхаг нь юунд илүү нөлөөлж байна вэ гэж. Ихэд байгаа баримтуудаас харахад шинээр буу болж байгаа буюу зүйл устж үгүй болж байгаа зүйл бохирдол нь бол хүндрэлтэнд ямар нөлөө үзүүлэх бол таашгүй маа гэдэг зүйлийг илэрхийлж гарсан байгаа. Үнэхээр эдгээр бохирдол нь байгаль орчин их дэлхийд нөлөөлөхөөрөө ямар нөлөө үзүүлэхийг бид нар үнэхээр таашгүй юм аа. Дараагийн даалгаврыг хамтран ажиллая. Бүгдээрээ ихээ эргэж хараарай. Эхтэрээсээ дэвшүүлсэн асуудал, тайлбарлагдаж буй юм, тайлбар, шалтгаан, үр дагаврыг нь тодруулан бичцгээе. За хүүхдүүд маань дэвшүүлсэн асуудал, тайлбарлагдж байгаа юм, тайлбар, шалтгаан, үр дагаврыг тайлбарлан бичсэн байх гэж бодож байна. Багштайгаа тулгаж хариултаа харъя. Тайлбарлагдж байгаа юм нь юу гэж илэрхийлж гарч байна вэ хүүхдүүд? Тэгэхээр тайлбарлагдж байгаа юм нь бол бохирдол буюу бохирлох. Бохирлох хуулийг бол энэ ихтер тайлбарлагдж байгаа юм гэж авч үзэж болно. Энэ бохирлох хуулийг хэрхэн яаж тайлбарлаж байна? За нэгдүгээрт нь хүмүүсийн ухаангүй үйлдэлүүд энэ бохирлох үйлд нөлөөлж байна гэдэг зүйлийг илэрхийлж өгсөн байна. За хоёрдугаарт устж үгүй болж байгаа амьтан эсвэл шинээр буй болж байгаа ургамал, амьтан, эрдэс чулуулаг бол энэ бохирлох зүйлд бас шалтгаан болж орж ирж байгаа гэдгийг дурдж өгсөн байгаа. Мөн шинээр болж буй зүйл нь хүн төрөлхтөнд ямар аюул болохыг төсөөлшгүй юм а гэдгийг мөн адилхан энэ бохирлох хууль дээр дэлгэрүүлэн тайлбарлаж өгсөн байгаа. Мөн Австралийн нэгэн цэргийн баазад тохиолдсон үйл явдлыг жишээ баримттайгаар дурдж өгсөн байна. За энэ дээрээс эргээд харахаар асуудал маань юу вэ гэж. Асуудал бол тайлбарлагдж байгаа юм нь эргээд асуудал болж байна. Өөрөөр хэлбэл бохирлох буюу бохирлох үйл ажиллагаа маань энэ ихийн асуудал нь болж өгч байна. Шалтгаан нь бол дэмжих цогцлборуудаар илэрхийлж байгаа хүмүүсийн ухаангүй үйлдэл, устж үгүй болж байгаа буюу шинээр бий болж байгаа зүйл түүний хор хөнөөл хэрхэн яаж илэрч байна вэ гэдэг нь бол шалтгаан болж гарч ирж байна. Үр дагавар нь бол Австралийн нэгэн цэргийн баазд тохиолдсон үйл явдлыг бол жишээгээр гаргаж ирж байгаа нь ихийн үр дагавар нь болж ирж байна гэж ингэж ойлгож болох юм аа. Хүүхдүүд маань миний энэ гаргаж ирсэн хариулттай бас дүүсэн хариултуудыг гаргасан байх гэж ингэж багш нь бодож байна. Ихэд бидний хамгийн төвлөрөх ёстой, анхаарал татах ёстой хоёр өгүүлэмж байна. Энэ бол нэгдүгээрт суурьшил бол тэнэглэл. Яагаад суурьшил бол тэнэглэл гэж ингэж үзсэн юм болоо? Энэ ишлэлийг яагаад зохиогч гаргаж ирэх болов? Энэ тал дээр нэгдүгээрт хүүхдүүд маань эргцүүлэн бодоорой. Дараа нь хүний ухаангүй үйлдэлүүд гэж гарч ирсэн байна. Хүний ухаангүй үйлдэлүүдийн нөлөө юунд хүргэж болох вэ хүүхдүүдээ? Энэ талаар эргцүүлэн бодоод дэвтэртээ тэмдэглэл хийгээрэй хүүхдүүдээ.
За тэгэхээр бүгдээрээ багштайгаа хариултуудаа бас тулгаж үзье. Миний энэ хариултуудаас гадна өөр сонирхолтой сайхан хариултуудыг хүүхдүүд маань гаргаж ирсэн байх гэж ингэж бодож байна. Суурьшил тэнэгэл гэдгийг ямар үүднээс яагаад бичсэн болоо гэдэг тал дээр бүгдээрээ авч үзье. За монголчууд бид нар л нүүдлийн соёл иргэншилтэй ийм уламжлалт ёс заншилтай ард түмэн. Суурьшил бий болсноороо уламжлалт хэв маяг зан үйл зан заншилд илүү нөлөөлж байгаа гэдгийг бол та бүхэн бас анхаарч байгаа. Тэр зорилгоор энийг оруулсан байхыг бас үгүйсэхгүй юм. Дараа нь хүн амын суурьшил бий болсноороо хүн амын нягтршил бий болно. Нягтршил бий болно. Би нэгэн жишээг энэ дээр дурдъя. Улаанбаатар хот л 4.7 мянган метр квадрат газар нутагтай. Энд 1.3 сая хүн ам суурьшиж байгаа. Ингээд бодоод үзэхээр бид нар энэ газар нутгийн маань нягтршил ямар байна вэ? Дараагийн нэг хүчин зүйл нь бол үйлдвэржилт. Үйлдвэржилт бол хүн төрөлхтөнд эерэг нөлөөтэй. Гэхдээ үйлдвэржилт хэдий ч нэ хурдцтай хөгжин, төдий ч нэ байгаль орчиндөө нөлөөгөө үзүүлж яадаг гэдгийг бид нар бас мэдж байгаа. Энэ дээр нэгэн жишээ дурдхад Улаанбаатар хотод арь ширний томоохон 34 үйлдвэр байдаг. Мөн энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 100 гаруй жижиг дунд үйлдвэр байдаг юм байна. Энэ үйлдвэрүүд үйл ажиллагаагаа явуулаад энэ үйлдвэрийн 80% нь туул гол руу бохирдлоо гаргадаг гэж бодохоор энэ маань ямар үр дүнд хүрж болох вэ? Дараагийн хүчин зүйл бол агаарын бохирдол. Бид бүхэн бол маш сайн мэдж байгаа. Өнөөдөр Улаанбаатар хотод амьдарч байгаа хүүхдүүд бол илүү бодтой мэдэрч байгаа гэж бодож байна. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотын гудамжаар өдөрт дунджаар 150 мянга түүнээс ч илүү автомашин зорчдгоо гэсэн судалгаа байдаг. Тэгэхээр энэ автомашинаас гарч байгаа утаа, дээрэс нь үйлдвэр завууд, өрхөөс гарч байгаа утааны маань бохирдол агаард хэрхэн яаж нөлөөлж болох вэ? Энэ талаар бас эргцүүлэн бодоход гэмгүй хөгтөд. За сүүлчийн хүчин зүйл бол хөрсний бохирдол. Хөрсний бохирдол ямар хөө төвшөнд байгаа вэ гэдгийг бол та бүхэн маань бас тодорхой хэмжээгээр мэдэрч ойлгож байгаа гэж би бодож байна. Улаанбаатар хотод амьдарч байгаа өөр аймгийн төвөдөд амьдарч байгаа хүүхдүүдэд эдгээр зүйлүүд нэлээд бас ажиглагддаг байхаа гэж би бодож байна. Өөрөөр хэлбэл тухайн суурьнд оршин сууж байгаа хүмүүс болоод тэнд оршин сууж байгаа айл, өрх, байгууллага, албан байгууллага үйлдвэрээс гарч байгаа хоохоо игдэл маань эргэж хөрсөнд хэрхэн яаж нөлөөлж байгааг бол бид нэр өдөр тутам харж үүнээс урган гарч байгаа зүйлүүдийг бол бас мэдэрч байгаа гэж ингэж ойлгож байна гэж. Дараагийн өгүүлэмж хүний ухаангүй үйлдэлүүдийн нөлөө юунд хүргэж байна вэ? Юунд хүргэж болох талаар та бүхэн бас нэлээд эргцүүлэн бодож бичсэн байх хаа гэж ингэж багш нь бодож байна. Хүний ухаангүй үйлдэлүүдийн нөлөө нэгдүгürt бэлчээр устгахад хүргэж байна. Уламжлалтайгаа, ёс заншилтайгаа, мал ахуйтайгаа холбоод үзэхээр бэлчээрийн даац нэлээд хэтэрч байгаа гэдэг зүйлүүдийг бол бид нар сүүлийн үед ярих болсон байгаа. Дараагийн хүчин зүйл бол цөлжилт бий болоход бас нөлөөлж байна гэдэг зүйлүүдийг дурдж болно. Статистикийн хорооны гаргасан судалгаанаас авч үзэхэд Монгол орны газар нутгийн 70% нь цөлжилттэй болж байна гэсэн юм судалгаа байдгийн байна. Ой мод гол горих ширгэж өгөө болоход мөн хүмүүсийн ухаангүй үйлдэлүүд нэлээ нөлөө болж байна гэдгийг бас энд хэлэх нь зөв байх гэж бодож байна. Өөрөөр хэлбэл Монгол орны нуур тойрмын 28% нь ширгэж өгөө болж байна гэсэн мөн судалгаа энд гарсан байдгийн байна. Дараагийн хүчин зүйл нь ан амьтан ховордож, устж үгүй болоход хүний нөлөө бас нэлээ зонхилох хувийг эзэлдэг гэдгийг бол бас судалгаанаас харж болно. Энэ дээр нэгэн баримтыг дурдахад цаг тутам дэлхий дээр 3 төрлийн ургамлын аймаг, 3 төрлийн амьтны аймаг устж үгүй болдгоо гэсэн юм судалгаа гардаг юм байна.
Хүний ухаангүй үйлдэлүүдийн нөлөөнд бий болж байгаа бас нэгэн зүйл бол түрүүн ихтээрээс гарч ирж байгаа шинээр бий болж буй юмс. Шинээр бий болж буй юмс эрдэс чулуулаг ургамал гэдэг зүйлийг бид нэр өмнөх ихтээрээ бас харсан байгаа. Энэ нь бол хүний бас нөлөө нэлээд орж байна. Энэ дээр ямар зүйлүүдд дурдж болох вэ гэхээр бид нар хамгийн их мэдээлэлтэй байдаг, хамгийн их сонсдог зүйлүүд бол генийн өөрчлөлттэй амьтан, генийн өөрчлөлттэй ургамал, бордоо гэх мэт зүйлүүдийг бол нэлээд зурагт радио мэдээлэл хэрэгслүүдээс олж сонсдгоо гэж ингэж багш нь бодож байна. Өнөөдөр бид бохирдол эхийг уншиж ойлгоод задлах явцдаа байгаль их дэлхийн бохирдолд хүний хүчин зүйл хэрхэн яаж нөлөөлж байна гэдгийг баримт мэдээлэл аван танилцлаа. Энэ эхийг үндэсний бичигт хөрвүүлэхдээ юунд анхаарах ёстой вэ? Зөв бичгийн дүрэн болон утга ялах үгс юу байгаа вэ гэдгийг завсралын дараагаар үндэсний бичгийн хичээлээр үргэлжлүүлэх болно. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Бохирлох эхийг уншаад бидний ихтлгий болсон байгаль дэлхийн маань хүний буруутай үйл ажиллагаанаас болж хэрхэн бохирлогдож байгаа тухай ойлгосон байхаа. Одоо бүгдээрээ Монгол бичгийн хичээлээр бохирлох гэсэн эхээ хэрхэн хөрвүүлснийг ажиглан хамтдаа уншицгаая. Багшигаа дагаад уншаарай. Бохирлох сууршил иргэншлээс үүдэн гардаг тэнэглэл. Хүмүүн төрлөختнийг цаг бусын мөхөлд хүргэх аюул бол байгаль дэлхийг бохирдуулсан хийгээд бохирдуулсаар байгаа хүмүүсийн ухаангүй үйлдэлүүд байгаль дэлхийн бохирдлын урхаг нь зөвхөн устж үгүй болж байгаа амьтан ургамал эрдэс чулуулаг бус бохирдлын урхагаар шин буй болж байгаа амьтан ургамал эрдэс чулуулаг юм. Шинээр буй болж байгаа юмсын гайгаар ямар аюул нүүрлэхийг хүмүүн өнөөдөр төсөөлөгчгүй байгаа. За хүүхдүүдээ хүмүүн гэдэг үгийг багш нь хэрхэн яагаад онцгойлон бичсэнийг таамаглал дэвшүүлэн ажиглаарай. Нэгэн жишээ татъя. 1986 оны 5 дугаар сарын 18-ны өдрийн үнэн сонины мэдлэгт тусал нэмэр буланд Австралийн нэгэн цэргийн баазын ойролцоох дахианы аж ахуйн нэг дахиа тэг дөрвөлжин өндөг гаргажээ. Ёс бусын энэ явдал цэргийн том нисэх онгоцнуудын дуу чимээнээс болсон байж болзошгүй гэж таамаглаад л өнгөрчээ. Гисэн зүйл нийтлэгдсэн билээ. За хүүхдүүдээ Монгол бичгийн эхтэр тодруулан тэмдэглэсэн хүмүүн гэдэг үгийн утгыг багш нь тайлбарлаж өгье. Хүн гэдэг үгийг хүмүүн гэж бичдэг.
Хүмүүн гэдэг үгийг галигт хүмүүн гэж тэмдэглэлээ. Хүмүүн гэдэг үгний хүү бүтээвэр нь илүү хүчирхэг гэсэн утгыг илэрхийлж байгаа. Мүү бүтээвэр нь буй байгаа гэсэн одоо цагийн утгыг илэрхийлж байгаа. Энэ бүтээвэр нь амьтан гэсэн утгыг илэрхийлж байгаа гэж хил шинжлэлийн эрдэмтэн буян тогтох нэгэн эрдэм шинжилгээний өгүүлэлдээ тэмдэглэжээ. Ингээд үзэхээр одоо буй илүү хүчирхэг шалгарсан нийгмийн амьтан бол хүн гэсэн санаа юм. Мөн хүмүүн гэдэг үгийг гүн гүнзгий гэсэн үгээс дүрс ялган тэмдэглэсэн байна. Тэгэхээр хүн оюуныхаа хүчээр асар ихийг бүтээдэгч энэ хэрээрээ бохирдлыг бий болгож байдаг гэсэн санааг бохирдол гэсэн ихэд дэвшүүлсэн байж болох юм. Хүүхдүүд та нар юу гэж бодож байна? Ихэд нягуур гэсэн өвөрмөц түшигтэй үг байгааг анзаарсан баха. Нүүр гэдэг эм үгийг эм үгийн гээгээр нэгүр гэж бичиж болохгүй юм муу гэж асуух байх. Хүний дотоод сэтгэлийн илэрхийлэл нүүрэнд нуугдаж байдаг гэж яагаад бүтээлчээр сэтгэж болохгүй гэж гэд үзэхээр нягуур гэдэг үг маань нууц гэдэг үгтэй язгуур нэг болж таарч байгаа. Ийм учраас нүүр гэдэг үгийг нягуур гэж бичдэг байх нэ. Иймээс монгол бичиг нь оюуны дасгал болсон маш гайхамшигтай соёл юм. За монгол бичгийн сонсголонд уянгалаг чанар нь урт игшгийнхаа тогтолцоонд байдаг гэж та бүхэн мэдэх байх. Кирилл бичигт урт игшгийг уртаар тэмдэглэж бичдэг. Тэгвэл монгол бичигт урт игшгийг 7 аргаар тэмдэглэдэг байх нь. За бидний үзэж байгаа бохирдол ихэд нэгдүгээр тогтолцоо буюу гагийн уртгал бүхий сууршил үүдэн гэдэг хоёр үг байгааг анзаарсан баха. Мөн яагийн аймгийн уртгалаар тэмдэглэдэг жишээ гэсэн үгийг мөн анзаарсан байх. Уртаар дуудаад богиноор тэмдэглэдэг өнөөдөр хийгээд гэсэн хоёр үг мөн байсан. За уламжлалт бичлэгтээ нүүр гэдэг үг маань мөн урт игшгийн нэгэн тогтолцоо юм аа. За монголчууд бид байгаль их дэлхийгээ хамгаалах арга бэлгийн ухаантай ард түмэн билээ. Энэ арга бэлгийн ухаан нь бидний Монголын уламжлалт ёс заншилд хадгалагдан өвлөгдөн үлдсэн байдаг. Монголын уламжлалт ёс. Монгол бэлэгдлийн нөгөө тал нь цээр юм. Бэлэгдэл цээр хоёр нь арга бэлгийн шүтэлцээтэй оршиж монголчуудын уламжлалт соёл зан үйлийн цөм болж байдаг онцлогтой. Тэгэхээр хүүхдүүдээ байгаль орчныг хамгаалах Монголын ямар уламжлалт цээрийн ёс заншил байдгийг иргэний ёс зүйн хичээлээрээ хүлээн авч үзээрэй. За Алтантай ягштаа баярлалаа. Ингээд нүүдэлчин соёл иргэншилтэй монголчуудын хувьд уул ус газар дэлхий хөхмөг тэнгэртээ шүтэж ирэх шүтэн барилгаатай байсан ийм уламжлал бий юм аа.
Ингээд Монгол уламжлалынхаа ёсоос уул ус газар шороогоо хайрлах тэр уламжлалт ухааныг хамтдаа суралцъя. За эргцүүлэн бодоорой. Яагаад монголчууд нүүхтэй гэрийн бүр ойр орчмын хог хаягдлаа юу ч үлдээлгүй цэвэрлдэг байсан юм бол? Газар шаасан гацыг суглан авахдаа нүхийг нь заавал шороогоор битүүлэн болдог байсны учрыг та нар юу гэж бодож байна вэ? Эргцүүлээд дэвтэрдээ өөрийн санаа бодлыг тэмдэглээрэй. За, эргцүүлэн бодоод тэмдэглэсэн зүйлээ багштайгаа тулгая. Монголчуудын тухайд малын бэлчээрээ хайрлана гэдэг бол угтаа газар дэлхий хөрс шороогоо хайрлаж байгаа хэрэг юм. Ер нь газар ухах, газар дээр хий дэмий зүйл зурхийг цээрлдэг ард түмэн. Энэ нь хөрс шороогоо хайрлаж байгаа төдийгүй газрын эзнийг хэлэгнүүлж уурлуулахгүй байхыг хичээж байгаа шүтлэг бишрлийн зан үйлтэй хамааралтай юм аа. За, дараагийн уламжлалт цэрийн ёсны учир шалтгааныг тунгаан бодоорой. Монголчууд хамгийн үзэсгэлэнтэй сүрлэг сайхан уул нуруугаа онцгойлон үзэж, онглон тахиж ирсний учир нь юу вэ? Ингэж тахихдаа тогтсон цаг хугацаанд уул уссаа тахиж зан үйлийг үйлддэг. Энэ зан үлийн учир нь юунд оршдох юм бол? Яагаад тахиж тайдаг газар нутгийн өвс ургамал, хөрс шороо, хад чулуу, ан амьтанд гар хүрхийг цээрлдэг юм бол? Дотроо эргцүүлэн бодоод санаагаа дэвтэрдээ тэмдэглээрэй. Хүүхдүүдээ байгаль дэлхий уул усаа хайрлан хамгаалж ирсэн энэ цэрийн зан заншлаас аав ээж, ах эгч, өө эмээгээсээ асууж лавлан нэмэлт тэмдэглэгээ хийгээрэй. За ингээд дэвтэрдээ тэмдэглэсэн зүйлээ багштайгаа тулгая. Монголчууд уул овоогоо дахин шүтэж, аргадан биширч хайрлан хамгаалж, төрийн болон орон нутгийн хэмжээнд тахилгын ёслолыг эртнээс нааш үйлдэж ирсэн. Ёслолын үеэр амьтны амийг тэвчиж, цус гаргах, арх уух, маргалдаж сөргөлдөх, цээртэй муу үгийг хэлэх, ёс бусаар авир гаргах болон ёслолын дэг дарааллыг зөрчихийг цээрлдэг. Хэрвээ энэ ёсыг зөрчвөл газар усны эзэн лус савдаг уурлан хилэгнэж байгалийн гинтийн аюул болж хүм малд гай болно гэж үздэг байна. За дараагийн цээрлэх ёстой танилцъя. Анхаарлаа хандуулаад тулгуур үгээр дэвтэрдээ тэмдэглээрэй. Нэгдүгээрт нь гол мөрөн булаг шанд усны ойролцоо гадаалх буюу бие засгыг нэн цээрлдэг. Хоёрдугаарт гол мөрөн булаг шанд зэрэгт бузар юм ялангуяа улаан цагаан, өөрөөр хэлбэл сүү, цустай зүйлсийг оруулахыг цээрлдэг. Гуравдугаарт урсгал усанд юм угаахдаа заавал савнд хийж тухайн орчноос хэсэг зайд хол очин угаагаад бохирдсон усаа холдуулан асгадаг. Дөрөвдүгээрт гол горих булаг шандын эхний газрыг хөндөх, чулууг ховхлох, мод ургамлыг хуглан тайрахыг цээрлэнэ. Тавдугаарт ус авахдаа ус авах сав суулга, ялангуяа усыг хутгах шанах халбаг зэрэгэ
сайтар цэвэрлэдэг. Энэхүү цээрийн ёс нь чухам юунд оршиж байгааг гэр бүлийнхэнтэйгээ хамтран ярилцаад түрүүний багшийнхаа зааварчилгааны дагуу тулгуургаар тэмдэглэн бичээрэй. За, усаа хайрлан хамгаалах энэ их арга ухааны цаана байгаль дэлхийн бохирдол доройтлоос сэргийлж байсан байх юм. Ингээд дэлгэцэн дээр ерөнхий санаагаа багштайгаа тулган харъя. За, энэ усанд бохир юм орчихвэ гэж сэргийлж байгаа хэрэг. Усаа хайрлан хамгаалах уламжлалт ухаан, ёс заншил, агуу гэдгийг өдөр тутам үйлдэл болгондоо анхаарч яваарай. За, ингээд өнөөдрийнхөө хичээлийг хамтдаа дүгнэн ярилцъя. Хүүхдүүдээ эх орны ирээдүй зөвхөн та биднээс шалтгаална. Тэгэхээр бид савын ертөнцийн, шимийн ертөнцийн цэвэр сайхан сэтгэлээр хандах ёстой. Монголчууд биеийн хэрээс сэтгэлийн хэр хамгийн бузар бөгөөд аюултай гэж хэлэлцдэг ард түмэн. Тэр сэтгэл хэдий ч нэ ариун байна. Бидний үг үйлдэл цэвэр ариун байх юм. За, өнөөдрийн монгол хэлний хичээл, үндэсний бичгийн хичээл, иргэний ёс зүйн боловсролын хичээлээрээ бид эхийг уншиж ойлгон, баримт мэдээлэлтэй танилцаж, газар нутаг уулс, ан амьтан, мал сүргээ хайрлан хамгаалж, өсгөн үржүүлж, зохистой ашиглах жирсэн монгол уламжлалт нүүдлийн соёл зан заншлаасаа суралцсан байгаль их дэлхийгээ хайрлах зөв сэтгэл, зөв бодлыг дадуулах нь чухал байна гэдгийг ойлголоо. Ингээд багш нь гэрийнхээ даалгаврыг өгье. Гэрийн даалгаварт газар нутаг ургамал ус, ан амьтан, мал сүргээ хайрлан хамгаалахад чиглэсэн сайн үйлсийг чи хийж амжсан уу? Хэрвээ хийж амжаагүй бол байгаль их дэлхийгээ хайрлахад чиглэсэн сайн үйлсийг хийхийг хичээгээрэй. Мөн эх орон байгаль дэлхийгээ хайрлан хамгаалах сэдвээр тайлбарсан эссе бичээрэй. Ийхүү эсséгээ бичихдээ монголчуудын уламжлалт ёс зан заншлаас баримт авахаа мартуузай. Эссенийхээ баримтын хэсгийг үндэсний бичээрээ хөрвүүлэн бичээрэй. Хүүхдүүдээ та нартай баярлалаа. Та нарынхаа сурахыг хүссэн амжилт хүсье.